Монголын ардчилсан эмэгтэйчүүдийн холбооноос Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийн талаарх хэлэлцүүлгийг 9-р сарын 6-ны өдөр ардчлалын өргөөний хурлын тахимд цохон байгууллаа. Хэлэлцүүлэгт ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн Одон Туяа, ардчилсан намын үндэсний бодлогын хорооны гишүүн Бурма, Ичин Нору, Булганмаа Нар болон ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны гишүүд оролцлоо. Хэлэлцүүлэг бол өөрө ард түмэнд бодиттой мэдээллийг нэг сайн өгчөөч тэгжи дараа нь хэлэлцүүлэг байх хэвээр л доо. Гэтэл мэдээллийг урчиж өгөхгүйгээр зар үргэл ирсэн хэдэн хүмүүст нь нэг товчхон танилцуулга хийсэн болол энийг хэлэлцүүлэг гэж хэлж байгаа өөрө хүчирт төтөлтэй. Энэ дээр аль болохоор судлаачид, мэрэгжлийн хүмүүс, хөндлөнгийн одоо энэ чиглэлээр судалгаа хийдэг төрийн бас байгууллагын экспертүүдийн сандыг их сайн сонсох хэрэгтэй л дээ. За зөвхөн энэний одоо төслийг л дэмжсэн байдлаар биш. Хэрвээ энээс муу одоо урд даавар гарч болох уугүй юу гэдэг тал дээр за дэмжиж байгаа дэмжээгүй аль аль талынхан саналуудыг сайн сонсох хэрэгтэй байна. Хурлыг дэгийн дагуу төслийн талаар дэлгэрэнгүй танилцуулга хийгдсэний дараа хэлэлцүүлэгт оролцогч ардчилсан эмэгтэйчүүд саналаа хэлсэн юм а. Тухайлбал ардчилсан намын үндэсний бодлогын хорооны гишүүн Булганмаагийн хувьд үндсэн хуульд өөрчлөлт оруулах цаг хугацааны талаар үндэсний бодлогын хорооны гишүүн инх байгалийн хувьд ерөнхийлөгчийн эрхийг хязгаарлаж буй асуудлын талаар онцлж гисэн юм а. Ямар зүйл заалт үнэхээр зайшгүй хэрэгтэй юм бэ гэдэг асуудал бол маш толгомцсан асуудал байна. Өнөөдөр нэмэлт өөрчлөлтийн хүрээнд яригдчих байгаа улсын хурлтай холбоотой, ерөнхийлөгчтэй холбоотой, засгийн газрын бүрэн эрхтэй холбоотой, төрийн албатай, төрийн захиргаатай холбоотой нийтдээ 32 одоо зүйл заалттай холбоотой асуудал өнөөдөр яригдчих байгаа. Тэгэхээр энэ зүйл заалтууд маань өнөөдрийн яг нийгмийн эрдэлт хэрэгцээ шаардлагыг хангасан энэ нэмэлт өөрчлөлтийн чанартай зүйл заалт байна уугүй гэдэг асуудал хамгийн чухал. Тухайлбал үнэхээр Монгол Улсад өнөөдөр улсын хурлын дэргэд тэр хянаж шалах хороо гэдэг зүйл байгуулах нь үнэхээр цаг үеийн шаардлага нь үнэхээр хэрэгцээтэй байгаа мөнгөө мө. Тийм үст тэ. А тэрний харин эсрэгээрээ төрийн эрх мэдлийн хуваарлтын онлын хүрээнд өнөөдөр хууль тогтоох гүйцэтгэх шүүх эрх мэдлийн ерөнхий одоо эрх мэдлийнх нь хуваарлтын зарчим нь өнөөдөр хангагдаж байна уугүй юу гэдэг асуудлаас бид нар энэ нэмэлт өөрчлөлтийн асуудал ярих хэвээр. Цаашдаа Монгол Улсын төр өнөөдөр ямар чиглэлийн одоо концепцээр явах хэвээр бэ? Парламентийн засагтай байх юм уу? Ерөнхийлөгчийн засагтай байх юм эсвэл энэ гурван эрх мэдлийн хуваарлтын онлынхаа хүрээнд ерөнхий зарчмаа хангаж явах юм уу гэдэг асуудал их чухал. Улсын хурлын даргаын 2017 оны 78-р тахирмжаар байгуулагдсан ажлын хэсэг Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг боловсруулсан. Уг хуулийн төсөл нь үндсэн хуулийн 32 зүйлийг хамарч байгаа юм а. Төслийн хэлэлцүүлгийг 2017 оны 6-р сарын 5-наас 9-р сарын 10-ны хооронд ард нийтэд хэлэлцүүлж, ирэх 10-р сарын 1-нээс өмнө засгийн газарт өргөн мэдүүлэх учиртай. Ер нь үндсэн хуульд өөрчлөлт оруулах, эс оруулах дээр бол олон санал гардаг. За энд бол ер нь үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж болно. Өнөөдөр нийгмийн хөгжил тийм үе цаг үеэд байгаад бас өөрчлөгдөж байна. А гэхдээ энэ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа бид маш болгоомжтой хандах хэрэгтэй. Энэ бэлтгэл хангагдсан уу гэж асуухад бол бүгд бэлтгэл хангагдаагүй гэж хариулж байна. Өнөөдөр энэ ард иргэдийн дунд энэ хилцүүлэг бол тодорхой одоо сайхан явагдаж чадсангүй. Яг нэг зуны амралтын үе таарлаа. Үндсэн хууль гэдэг бол ганц нэг хууль биш, энэ бол суурь хууль. Ямар ч учраас бэлтгэл бол хангагтаагүй байна. А нөгөө тэгүр энийг хэн өөрчлөх юм бэ? Одоо өнөөгийн улсын хурл өөрчлөх юм уу? Тэгэхээр бас л эмэгтэйчүүд маань үгүй л гэж хариулж байна. Өнөөдөр энэ нэг нам давмгайлсан улсын хурл үндсэн хуульд гар өрх нь өөрөө бас тохиромжгүй юм аа гэдэг энэ зүйл бол бас санал нэгтээ яригдлаа. Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийн онцлог асуудлуудаас нь дурдхад Монгол Улсын ерөнхийлөгчийн хууль санаачлах, засгийн газарт чиглэл өгөх эрхийг нь хасах, засгийн газар үндсэн чиг үүргийн 5 яамтай байх, засгийн газрын бүрэлдэхүүнээ тогтоох, гишүүдийг томилох, чөлөөлөх эрхийг ерөнхий сайдад олгох зэрэг асуудлууд юм аа.